Хэрвээ төр өөрөө 100% өмчлөлийн системтэй банк байвал зарахгүй, хувийн банкуд бол хувьцаагаа зар гэдээ байгаа юм шиг л байна л да. Тэгэхээр энэ ч өрсөлдөөнд илэрхий юм шудраг ус байдлыг бий болгоно. Тэгээ би бол ер нь эдийн засгийн хувьд бол альваа шинчил реформын төлөө байдаг. Гэхдээ энэ хууль чинь хэтэрхий цаг үе олоогүй юм биш үү? Бид нар ковидын үед байгаа гэдгээ маш сайн ойлгох хэвээр. Нэг хідэн банкуудыг одоо юу гэдгийг хэтэрхийх орлого олчлоо, ашиг олчлоо гэдэг бас нэлээд темирхүү лобби яваад байгаа юм шиг байна. А гэвч бид нар Сингапурын банк шиг болох гэж байгаад Венесуэлийн банк шиг болчих үедээ. Өнөөдөр хүмүүсийн худалдаа авах чадвар ямар байна? Энэ зах зээл дээр чинь шат дараалтаа энэ одоо хувьцаа гэж арилжчих хэвээр. Тэгээ энэ нийт эргэлдэж байгаа мөнгөний үзэхээр эдийн засгийн бараг дотоодын нийт бүтээлхөөрөнгө 10 шахуу хувьтай тэнцэх хэмжээний мөнгийг 2 жилд гаргаж хувьцаа авна гэж байгаа. Ийм зүйл ер нь боломжгүй шүү дээ. Тэгэхээр ямар үед ямар хувь санаачилж гэн гэдгээ манай одоо энэ банкны эдийн засагч сайн тооцоолсон юм уу? За яадаж нэг 5 жил гээд анх Монгол банкнаас орж иржсэн. Монгол банкныхаа энийгээ мэдээд оруулж ирсэн байгаа бах. Гэтэл одоо эн чинь 2 юм уу 3 жил болцсон. Бид нарыг одоо ковидынхаа эдийн засгийн хямралыг давхсаар атал 2-3 жил болно. Тэгэхээр энэ банкудаа би дахиад хэлээ. Сингапурын банк шиг болох чод Венесуэлийн банк шиг болох ч вэ? Бид нар ч социализмаар хөгжөөд байгаа мó капитализмаар юм уу? Тэгэхээр капитализмгүй капиталистгүй капитализмыг бий болгох гээд та нар бүр дордуулчих вэ? Энэ реформо маш буруу цаг үед хэтэрхий энэ салбарын асуудлыг самарчих шиг л харагдахын. Тэгээд яг би өөрөө яг банкны эдийн засгч биш болохоор буруу ойлголттой ч маадгүй. Тэгээд хувийн банк, төрийн банк гэдэг ийм хоёр өөр одоо давуу эрхтэй байх нь бол цохимжгүй гэдгийг бас хэлж байна. Энэ саналыг дэмжихгүй. Асуулт бишээ, үг.